AB тамирчин 400 м тойрог замаар гүйвээ. А тамирчин цагийн зууны дагуу гүйх ба түүний эсрэг талд 180 градусд байгаа B тамирчин цагийн зууны эсрэг чиглэлд гүйвээ. А тамирчин минутанд 160 м хурдтай гүйдэг. B тамирчин бол минутанд 200 м хурдтай гүйдэг гэж. За хоёр дахь удаага бие биенийг гүйцэж өнгөрөхөд А тамирчин гарааны цэгээс хэдэн метр зайддаг гүйсэн байх вэ гэж. За эхэлснээс хойш хэдэн минуттай гүйсэн бэ гэдгийг олох юм байна. За тэгэхээр тойрог замаар ингэ уралдах байгаа. За энд бол А тамирчин байгаа гэж үзвэл энд бол B тамирчин байгаа. Түүний яг эсрэг талд байгаа гэсэн үг. За тэгэхээр А тамирчин цагийн зууны дагуу гэхээр ийшээ гүйнэ гэсэн үг. B тамирчин цагийн зууны эсрэг гэхээр өөдөөс гүйнэ гэсэн үг. За тэгэхээр энэ бол угталцах хөдөлгөөн болно гэсэн үг. За ийшээ А тамирчин бол минутанд бол 160 м. За нөгөөх нь болохоор 200 минут. Минутанд 200 м бол гүйдэг гэж хэлсэн. За тэгэхээр нэгдүгээр эхний уулзалт бие биентэйгээ өнгөрөх уулзалт бол яг үгээр А B2 бол хоорондох зай бол 200 м байна. За тэгэхээр ийшээ бол 160, ийшээ бол 200 м/минутын хурдтайгаар гүйж байгаа. За тэгээд энэ маань угталцах хөдөлгөөн учраас нийлбэр хурдаар хөдөлгдөн гэсэн. За тэгэхээр 200-г бол энд тооцох юм бол нөгөө анхны уулзах хугацаа гараад ирнэ гэсэн. Өөрөөр хэлбэл 9.5 минутанд бол эхний уулзалт болно гэсэн. За хоёр дахь уулзалт бол яг үгээр энэ хоёр маань уулзаад энд дуулзаад өнгөрөө явна гэхээр чинь хоёр тишээ салаадгүй гэсэн. Тэгэхээр нийтдээ бол энэ хоёрын хоорондох зай бол 400 м болж байна гэсэн. За нийтдээ бүтэн тойрог гэсэн. Тэгэхээр 400-гаа бол яг үгээр мөн адилхан 360 тоо гэсэн. 360 тоо очих юм бол эндээс 9.10 минут болно гэсэн үг. За тэгээ нийтдээ бол А тамирчин гараанаас гарснаас хойш бол нийт хугацаа бол 9.15 минут боллоо гэсэн. 9.15. А тамирчин бол 1 минутанд бол 160 гүйдэг гэсэн учраас 9.15-ыг 160-аар үржүүлчихнэ гэсэн үг. За 160-аар үржүүлчих юм бол за 160-аар 15-ыг үржүүлнэ гэсэн үг. За 2400 гарна гэсэн үг. За энийг 9 тооцох юм бол 266 бүхэл 9.6 буюу 266 бүхэл 3.2 м гүйхнэ. Эндээс B хариуцлага гэжээ.